Дэлхийг уралдуулна. Жолоочтой үед байна. Наадам дээр очиж уулзъя. Сандраад байгаа юм. Заавал явах байх. Гэж надад усан та нар минь. Зууны дараах бидэнд зуны цэцэг өвлийн шугуй өөрийн гэс нухлаад өрийн дуртал үлдээхээр. Тэнгэрийн хаянаас матсан цагаан гэрэл шиг бүрийн сүтмэн ухаан түшин. Ухай! Ухай! Чихүсэл анхудаа үнэндээ 1990. Тэдний нийгэм үл. Манай энэ Аз хөдөлгөө. Аз одоо. Аа бас. За үжинэ юугаа. Үжинэ юу зураг сонгоч. байгаа юм уу? Будаад уу? Аа. Аа яа онгоцоо. Усан онгоц юм уу? Аа. Энэ чамайг эдгээр сайхан наадацгаагаарай. Эй, бүжигний. Торлоо. За араас нь Завхан аймгийн Яруу сумын Сумын зан мөнх эрдэнэ нэг давлаа. Яг ингээ бөхөө эхлүүлж байгаа юм байна заа юу. Тэгээ одоо хүүхдийн байрлалаа эхэлнэ гэнэ. Сумын Миний хүн малгайгаа яасан? Мөнх нэг Хөөе давлаа. очиж давгар нь оч. За залуу түрүүс буюу өнөөдрийн баяр наадмыг 3 улсаас зорьж ирж залбирж байгаа. Ибан. Өргөөч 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 хөл рүү. Хоёр хүн шууд эгний өрцсөн шууд эгний өрцөн дээрээс нэг жижигхэн Өргөөд миний хүү. Өөрөө чи За даун юм байна. Одонгоо Хаку хоёр, Хабин хоёр. Нэг төвчний хоёр бүтэцтэй. За хоёр бүхийн байраа зүүн талаараа зургаад давхар шууд эгний өрцөлтөөр барилдаа үргэлжлүүлж байна. Одонгоогийн маань харцуулаа манай Аа Бэрдач өргөөч шидээч чи. Дэл тэгээд лээ өргөөч. Ядтаа түлхэж мүлхээд угзраад нөгөө тааз мааз. За дараагийн хоёр. Швейцарын цэгийн Тэр өөрийгөө давлаа. За эцэг эхчүүд бас өөрөө барилдаж байгаа юм шиг мөхийг зааж өгч байна. Буцаагээч. Йоо чи. Хаячих. Юмаа гүйцээ. За зүгээр дахиад дахиад дахиад. Болж гин. Сайн байна. Хоёр хоёр шуурх байлаа. За. Гүйцээ. Түлхэхгүй өөр лүгөө татна ээж хөө. Энэ өргөөч. Өөр лүгөө татаад хөлийг өргөөч. Дугтраач. Гүйцээ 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 ахиад гүйцээ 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 хөлрүү хөлрүү. Яа. Дөрвөн үед бас зоригтой давуулж. За жоохон яачих. Тэгээд Өдөр түрүү булаацалдаж байгаа шиг юм боллоо л даа бүр. Өөртөө гол нь нааж байгаа нь Зүгээр өөд. Сая ажиллаар боллоо. Эй! Зүйтэй өөрөө холдох юм. Мэхээ гүйцээдэг байхгүй юу? За залуу гэх шиг залуу Дөлгөөн нэг давлаа. За их шиг ганц зэ ганц үхтэй чингүн дэ бархастай агаар өө түшигтэй гараа. Ц ганц үг их хишигтэй Д чингүн Д бархастай Д агаар өө түшигтэй гараарай. Үсгээ суулгаарай. Ангийн чин энх амгалан зам бүхэн аваарай. Авлиж багийн Нарангоо. Тэгэхээр нь хөл рүү нь орчооч жирээ. Оо! Өөрөө өөрөө халтарчлаа шээ. Гоё шүү жирээ. За Отгонжаргал. Ийм юм гэтэйсэн. Отгонжаргал. Аймар. За 14-өөс 16 насны түрүү үзэгч шалгарч үлдсэн залуу Бадар залуу их хишиг хоёр. За их хишгийн хувьд бол бас 18-аас 13 насны барилдаанд 13 насны Jerry түрүү үзэгч үлдсэн байгаа. 13 наснаас За Бадар ууганы хувьд бол 15 настай, их хишгийн хувьд 13 настай хоёр насны зориултчид одоо биеийн жин аралж чадсаны хувьд бол ойролцоо хоёр бөх байна. Хоёр бөхийг золгуулъя. Шууд яаравчилсан. Ийм хурдан уу? Харин тий. За 8-аас 13 наснд шалгарч үлдсэн агар залуу агаар бэлэн байж байгаарай. Бас агаар гэж байгаа. Аа сайн байна. Ай. Бадар ууганы хувьд бас дахин шууд өмнө утсан дээрээс Бярдаа бас. За мөрөө өргөнөд за баруун хөлд нь хонгодоор нүхтэж байна. За мөн 14-өөс 16 насны эх шүүх шалгарч үлдсэн залуу. Яа. Оо зүйтэй ой. Оо, гэс бас. Зүгээр зүгээр зүгээр. За зүгээр зүгээр. Сайн байна, сайн байна, сайн байна. Давж өнөөдрийн 14-өөс 16 насны барилдаанд түрүүлж байна. За мөн эх шүүх шалгарч үлдсэн залуу их баяр залуу Байж. Бана. Хоёр барилдах юм хоорондоо. Ганц бүхнэр мөн ойрхон байж байгаараа одоо Одоо Ганц сүхтэй барилдах юм байна. Үйл ажиллагаа. Тэгэхээр Ганц сүхтэй барилдах юм байна. Барилдахгүй би. За Одоо дууссан шүү дээ, 8-аас 13 насны шалгарч. За энэ хоёр бүх өнөөдрийн 8-аас 13 насны Хөөрхөн юм байна, жоохон юм ээ. Зөөл. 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 Өнөөдөр түрүүтэй үзүүртэй сайхан наадаж байна. Өөр дүүгээ тэрж байгаа юм шиг өргөж байгаа л ингээд авчихдаг. Жилийн жилд боод байх юм тий наадмаар. Энэ түр зураг байгаасай. Тийм шахах шиг ийм шаагсан бороо түр зураг байдаг. Өнөө чи дээшээ хам. Харсан чийдээ хараагүй чийдээ. За энэхүү логистикийн зэрэг баяр наадамд аймаг сумын цолтой хүчит 32 хүч чадал авахаас байгаа сөрөг барилцсанаас Орхон энгийн жаргал сумын хүрээ Багануур дүүргийн нүүрсний хүчтэн дэвжээний аймгийн чин инх амгалан төрүүлж Архангай аймгийн Батсанган сумын хүрээ залуу чанар үзүүрлээ. За мөн сайхан өмслөөд. Хоёр хөшөө. За бага насны 9-өөс 13 насны барилдаанд тэргүүмээр эзэлсэн их шиг өргөмжлөл хүрэл медаль мөнгөн шагналаар шагнав. Хоёр насанд баригдсан. Аа за. Амнуу зогсож. За. За 9-өөс 13 насны барилдааны дэд байр эзэлсэн Б Агар Б Агар хүрэл медаль мөнгөн шагналаар шагнав. Та барилдаж байгаа өсвөр бүх байгаа маа. Ингэж гоё хоорондоо өөртөө Тоо тааж байгаа байхгүй. Тийм. Гараараа ингэж байгаа шүү. Нэг хоёр нэг хоёр. За. Монголын хилчдийн сүлд дууг одоо зохиож олон хилчдийн бахархлыг төрүүлж яваа ийм сайхан бүтээлч байна. Хувь тавилангийнхаа зураасан дээгүүр харайсан хүн гэж энэ орчлонд байдаггүй гэж ярьдаг. Үнэхээр өөрийнхөө энэ хувь тавиландаа, энэ уран бүтээлч хувь тавиландаа үнэхээр их баярлж байна. Хүмүүний орчлон аж төрүүлсэн ижий аавдаа баярлж байна. Хүнээс дутуугүй амьдарч байгаа хувь тавиландаа талархаж байна. Хүрээлж тайлж байгаа ийм сайхан ахан дүүсээрээ бахархаж байна. Хүний орчлонд хүн шиг яваадаа бас өөрөө бас баяртай зогсож байна. Өнөөдөр тэр сайхан цэнхэр тэнгэрийн орон их сайхан Монгол улсынхаа тэгээн сайхан салхины энергитэй уран бүтээлийн бас онгод халигаатай учран золгосон сайхан гэгээн сайхан ерөөл бэлэгдэлтэй өнөөдөр та бүхэнтэйгээ учран золгож хэдийгээр тулсан олон ажил байлаа ч гэсэн тэр болгоныг 10-ын ард нь 5-ын талд нь хаяж өнөөдөр бас энэ хол газар та бүхэнтэйгээ учран золгож байгаадаа үнэхээр баяртай байна. Нэгэнт зориод ирсэн юм чинь бас ингээд нэг 30 минут ч гэлээ гэсэн та бүхэнтэйгээ бас хамтран ярилцаад мэдээж өнөөдөр бид нар зөндөө сайхан омогшлоо эх орноороо, зөндөө сайхан сэтгэл дүүрлээ энэ сайхан Монгол наадмаараа. Одоо энэний дараа бид нар энээс илүү хүчтэй оргих байх энэ уран бүтээлээр. Одоо бүгдээрээ бол энэ 30 минут зүгээр л нам гүм анир чимээгүй өөрсдийгөө дотогшоогоо чимээлсэн хамгийн хайртай хүнийхээ мөрөөр нь тэвэрсэн нэг юм 30 минутыг зөвхөн өөртөө зориулж та бүхэн надтай хамт байгаасай гэж хүссэн юм. Заримдаа хүчтэй их сайхан бороо орж байгаад гэнэт намсаад солонго татах тэр мэдрэмж ямар агуу байдаг билээ. Өнөөдөр яг тийм мэдрэмжийг л 30 минут бүгдээрээ авчихъя гэж ингэж бодож өнөөдөр энэ төлөвлөгөөнд байгаагүй нэг ийм 30 минутыг та бүхэндээ зарцуулъя гэж бодсон юм. Мэдээж би энэ 30 минутан дээр дандаа шүлэг уншаад байхгүй. Тийм болохоор та бүхэн маань энэ амьдралын мэдээж цаг хугацааны үнэт зүйлсийн тухай өөрсдийнхөө бодож байгаа зүйлсийн тухай бүгдээрээ гоё босоод асуугаад тэрний тухай уран бүтээлч хүн яаж боддог талаар та нараас хариулт аваад. Гэхдээ энэ бол төгс. Би ууд чи хэн асуу ирсэн? За манайхан нэг ийм байгаа шүү. Яруу найргийн үйлчлэгт бол хамгийн харшилдаг зүйл бол юу вэ гэхээр яг үг болгон яруу найрагч нэг юм нэг агуу яруу найрагчийн үг үү. Ганцхан мөр бичих гэж үсээн буурлал тарчиллаа гэж. Тэгэхээр тэр ганц мөрийг ч гэсэн ганц цэгийг ч гэсэн алдахгүй сонсч чадвал энэ яруу найргийн үйлчлэг гоё болно. А тэгэхгүй дэргэдээ яриад шуугаад ингээд ингээ явчих юм бол миний тэр тарчилж ээж бичсэн ганц мөр ч гэсэн та нарт хүрэхгүй байвал хайран юм даа гэж бодож байна. За ингээд эхний асуулт. За өглөөний цай. Би тэд сайхан амарлаа. Хэвээ янзын амарлаа. Юу байгаа дөө? Горхоо шаруулж идээд. Ач өдгөө хоёр байна. Кофегоо уугаад. Гоймонгоо идээд. Сайхан. Агаар сайхан хонлоо. Тэгээ энэ яаж болох вэ? Чи мөнгө нөгөөгүй. Хөөрхөн нууртай юм байна. Энэ зайнгүй зардаг. Үцэрхүү юм байна. За голын эрэг дээр жоохон сууж байгаа. Үгүй нуурын эрэг дээр жоохон сууж байгаад харъя та бид. Өглөөний цайгаа уучлаа. Одоо хөөрхөн газар байна. Орсон юм шиг. Их орсон юм. Компьютерийн залбуур PlayStation-ы өдөр Бодлоо. Та зориггүй болохоор ингэж жаргаж чадахгүй бас миний үг харж байна уу? Эс дөрвөлээ сум яг дөрвөн гүнээс нь өргөж байгаа шидчих үү. Тэгэл за. Унтаг. Би өстө нэрээ арай чи гатаад ирсэн. Би тэд хойшоо нуур орч мах шарх идчихсэн чинь бороо ороод тэгээ хэдүүлээ ингээ орох уу явах уу гэж байж бай. Тэгээ аймар бороо орсон нэг хэсэг. Тэгээ гайгүй болчлоо. Нуур явлаа. Хөрхнөө. Хөрхнөө. Ялах юм. Чи явъя үжээ. Can you stop copying me? Тэгээ бороо зогссон. Нууран дээрээ ирсэн битэт. Цааш нуураа ингэ хүрээг нь Болжмор хөөхөнд. Үгүй Боб долгон дуртай та юу хийж байгаа миний хүү? Та нар яаж байгаа яг болжмор шиг сууж шít. Та нааш хараарай. Зураг дарлаа шүү. Сумья. Зураг дарвал хүн алга байна шүү дээ. За. За оч. Харин тийм байгааз. Аа миний хүү даруулах. Борооны бусдыг дараад яг гоё. Гадаа заавал шарж идэнэ гэснээр шарж идчихээн да тий анаа. Гэртээ шаагаад идчих чинь заавал наашаагаа юм. Юм я. Заавал наашаа ирж шаад. Бороо нь бас нэг ороод нэг болиол байна. Манай аа тоглож.